хүмүүст төвтэй Масек Фонсека фирмийн өнгөрсөн 40 гаруй жилийн түүх үйл ажиллагааны баримтууд болох нийтдээ 11.5 сая баримт буюу 2.6 терабайт мэдээллийг Джон Дой гэж өөрийгөө нэрлэсэн хэсрүүлж Германы нэгэн хэвлэл дамжуулсан байдаг. Өнгөрсөн жил гарын хугацаанд тус фирмийн нууцлагдсан энэхүү баримтуудыг дэлгэхээр тайлхаар хэвлэл мэдээллийн салбарын 1000 гаруй ажилтан мэрэгжилтэн ажилласан. Үүний үр дүнд Масек Фонсека фирмийн үйлчлүүлэгчдийн мэдээлэл өнгөрсөн сард эхнээсээ дэлгэгдэж зарим улс орнууд түүний дагуу шалгалт мөрдлөгийг чиглүүлээд байгаа юм. Мэдээлэл дэлгэцсээс хойш Масек Фонсекагаар зуучлалын офшор дансаа илгэсэн Исландийн ерөнхий сайд Зигмундур Ганлау гэсэн албан тушаалаасаа огцроод байгаа. Офшор дансаар мэргэсэн гэж болохоор Масек Фонсека фирмээр зарим улс орны өнөөгийн болон өмнөх төрийн тэргууд улс төрчид спорт соёл урлагийн алтартнууд үйлчлүүлж нууц данстай байсан нь баримтаар нотлогдож байна. Британий ерөнхий сайд Дэвид Камерон, Орсын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Украиний ерөнхийлөгч Петро Порошенко, Аргентиний ерөнхийлөгч Маурицио Макри, Аргентиний хөл бөмбөгчин Лионель Месси, Хонконгийн киноот Джеки Чан, Испани найруулагч Педро Алмодовар нарын нэр Масек Фонсекагийн офшор данстай холбогдож зарлагдаад байна. Масек Фонсекагийн хувьд ямар нэгэн хуйл зөрчөөгүй, харин ч үйл ажиллагааны нууц мэдээлэлээ алдсан хохирогч гэж өөрсдийгөө хацалж байгаа юм. Мэдээж офшор компанитай байх нь хуйл зөрчсөн хэрэг биш. Үнийг олон улсад хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ офшор компани үйл ажиллагаа мөн жинхэнэ эзэмшигч хөрөнгийн гарал их үйлсүр зэрэг нь хизээ тодорхойгүй байдаг нь татвараас зайлсхийх нөхцөлийг бүрдүүлдэг гэдгээрээ олон улсад ихээхэн маргаан дэгдээсээр ирсэн. Масек Фонсекагийн нууц мэдээллийг олон нийтийн эрх ашигын төлөө дэлгэн гэж олон улсын 90 сурвалжлах сэтгүүлчдийн холбоо мэдээдэж байсан. Үүний дагуу даваа гарагт 214,000 гаруй компани аж ахуйн нэгж сангуудын 21 улс дахь офшор дансыг нийтэд дэлгэлээ. Эндээс харахад Британий Virgin арлуудад 100,000 гаруй, Панамд 50,000, Багемийн арлуудад 20,000 орчим офшор компани бүртгэгдсэн байна. Офшор бүстө бүртгэлтэй дээрх компаниудын бусад компаниудтай холбогдох сэжим жинхэнэ эзэ зэргийг эндээс харж олно. Гэхдээ банкны дансны мэдээлэл, баримтууд, утасны дугаар, цахим хаяг зэргийг бол энд дурдаагүй байгаа юм. Масек Фонсека үйлчлүүлэгчтэй офшор компани байгуулж өгөхөд нь зориулж 14,000 гаруй банк, хуулийн фирмүүдтэй хамтран ажилтгэн эндээс харагдаж байгаа. Тэдгээрийн дийлийнх нь буюу 2,000 гаруй нь Хонконгийн банк, хуулийн фирм байгаа юм. Түүнээс гадна Британи, Швейцар, Америкийн нэгэн улс, Панамын банк компаниуд Масек Фонсекагийн үйлчлүүлэгчдэд офшор компани байгуулахад нь тусалдаг байна. Өчигдөр дэлгэцсэн мэдээлэлээс харахад Америкийн нэгэн улсын 7,325 иргэн 6,254 офшор компанитай холбогдож байна. Оросын албаны улсын 6,285 иргэн 11,516 офшор компанитай байгаа бол бүгд наримдахтад ард улсын хувьд 33,290 иргэн 4,188 офшор компанитай холбогдож байна. Монгол улсын хувьд харин 49 хүн офшор компанитай холбогдсон гэж Панамын баримтуудад дурдсан байна.